За Зангийн аудио бүгдээ хамт үздэг та бүхэнд баярлалаа. За ингээд та бүхэн subscribe дарж бидний бичлэгийг тоглоом сууж үздэг баярлалаа гэдэг зүйлийг хэлмээр байна. Та бүхэн хажууд хорныхоо найс нөхөдөө миний ихүү бичлэгийг санал болгоод сонсгоорой гэдэг зүйлийг дахин хэлмээр байна. За энэ удаад бид бүхэн ямар бичлэг бэлдсэн бэ гэхээр дэлхий дээр хамгийн азгүй гэж болж болох хүмүүсийн түүхүүдийг бэлдлээ. Хэдийгээр энэ хүн азгүй мэд боловч азгүй тэр зүйлүүдээс амьд үлдсэн. Одоо нэг талаараа азгүй юм шиг нөгөө талаараа азтай юм шиг ийм хүмүүсийн түүхүүдийг та бүхэнд хүргэхээр бэлдсэн байна. За хамгийн ихэнд бол Америк нэгдсэн улсын иргэн Джон Вэд гэдэг анх 2011 онд сэтгүүлчдийн одоо дуранд өртөж ирсэн юм байна. За түүнийг хамгийн азгүй хүнээр бол энэ цаг үед бол тодорхойлж ирсэн. Тодорхойлох юм бол 2011 онд Америк нэгдсэн улсын Флоридад өөрийнхөө ингээд дуцаар ярьж байгаад анх аянганд зохиолж эмнэлгийн тусламж авч байхдаа сэтгүүлч нарын харанд одоо тодорхой хүрсэн гэсэн үг. Тэгээд азгүй түүхүүдийг энэ үеэс сөхөж эхэлсэн байна л да. Мөн энэ Джон Вэд таксины жолоочоор ажиллаж байхдаа дээрэмдүүлж машиныхан багажинд ингээд хэдэн цаг төгжүүлж ирсэн. За мөн дээрэмдүүлэхээс 2 жилийн өмнө хотголуулж гизэндээ гүн шаргатаж хагалгаанд орсон бол 2009 он түүн рүү 2 хортмоогоо ингээд дайрж ирсэн. Ийм азгүй юм шиг мөртлөө энэ аюултай үйлдэлүүдээс амьд үлдэж исэн ийм иргэн байгаа юм байна. За хоёр дээр бол Америк Япон улсын иргэн Цутоми Ямагачи гэж энэ хүнийг бол азгүйчүүдийн хоёр дээр ирмэлсэн байл та. Тодорхойлох юм бол 1945 онд Цутоми 8 дугаар сарын 6-нд Хирошима хотод бол ажиллаар ирээд трамбанаас дөнгөж бодол түүнээс ердөө 3 км-ийн зайтай цөмийн бөмбөг ингээд дэлбэрж исэн юм байна. Тэгээ энийг ягаад азгүй хүний жагсаалтанд оруулсан бэ гэхээр хоролдох хорин тэр шинэ хоноод өглөө нь Нагасаки дахь гэрлүүг Цутоми бол явсан юм байна. Тэгээ харамсалтай нь ердөө хэдхэн өдрийн дараа Америкч түүний төрөлх хот болох Нагасаки хот дахь бүдүүн нэртэй 2 дахь цөмийн бөмбөг ингээд хайж исэн. Мөн л одоо амьдарч байсан газараас нь ердөө 3 хүрэхгүй км-ийн зайтай цөмийн бөмбөг ингээд унж исэн. Гэхдээ энэ хоёр цөмийн бөмбөгтөлтөөс тухайн Цутоми бол ингээд амьд үлдэж ирсэн. Нэг бодлын азгүй юм шиг нөгөө талаараа азтай юм шиг ийм түүх байна. Горов дээр бол нэм совлогчаар ажиллаж байсан Жисоп гэдэг эмэгтэй юм байна. Энэний түүх бол 1911 онд одоо бичигдсэн байна л да. Олимпик онгоцон дээр бол ажиллаж байхдаа онгоцон гинт вейт арал дээр вейт арал орчим одоо ховк нэртэй хоёрт онгоцтой мөргөлдөж осолдоход зорчигчдын дийлэнхийг нь авраад нүүлгийн шилжүүлж Жисопч 9 минут одоо гарч чадчихсан энэ түүхтэй. Жилийн дараа түүний ажиллаж байсан Титаник онгоц осолдож азар басалминд гарсан юм байна. Дэлхийн 1-р дайны үеэр тэрээр хөвгч Британик гимлэгт одоо ажиллаж байгаад К арал орчим бөмбөгтөлтөнд өртөн осолдоход живж байгаа онгоцноос минд гарч чадсанараа бас гайхамшигтай. Одоо миний энэ та бүхэндээ хүргэсэн өмнөх 3 түүх бол хэдийгээр азгүй мэд боловч ингээд судлаад үзэхлээр маш их азтай тохиолдлуудаар ингээд амьд үлдэж исэн байна Энэ Жосоп гэдэг эмэгтэй бол 3 юм аюултай нөхцөл байдлаас бол амьд үлдэж исэн ийм түүхтэй байна. За дөрөвт бол Бетси Хуан, Дижорд, Катерина, Исаак нэртэй 5 одоо хар салхинд өртөж Миланы одоо гэд хүн бол азгүй нэгэн гэж онцолсон юм байна. Энэ дээр бол 5 ингээд хар салхинд өртөж исэн гэж ш. Одоо энэ нэг газар хар салхи боллоо гэх тэнд л нөгөө нэг Малины гэдэг энэ бүсгүй ингээ явж ирсэн. Нөгөө газар болж байгаа тэнгэл бас явж ирсэн. Энийг тэгээ азгуучдын игнэнд оруулсан байна л да. 5 дугаар бол могоон тазуулж аянган зохиолж авраг засны шүдэнд өртсөн Флорида Америк нэгдсэн улсын Флорида мужийн иргэн азгүй нэгнэр бол нэрлэгдсэн юм байна. Тэрээр ердөө 16 ослоос амьд үлдсэн ийм Британи нэр юм байна. Джон Лайныг онцолсон байна. Джон Лайн хүүхэд байхдаа тэрээр одоо тэрэгнээсээ унаж автомашины осолд орсон, зам өсөр наснаа модноос унаж гараа углан эмнэлэгт өргөдөжсэн, сууж явсан машин нь осолдсноос гар нь хугарсан, гараа ахин өөр хэсгээр нь хугалсан сэтгүүлчид түүнийг амьдралынхаа туршид 16 одоо өхлийн өмнө очсон гэж ингэж тодорхойлсон байна. Тэрээр уурхайн нуранган дарагдаж аянган зохиолж 3 чудаа автын осолд орж исэн энэ Джон гээд энэ хүн бол 16 ослын дараа амьд үлдэж исэн ийм түүхтэй юм. Тэгэхээр энэ би та бүхэндээ хүргэсэн энэ хүмүүс бол хэдийгээр азгүй ч гэсэн нөгөө талдаа маш их аз ингээд ивэж исэн хүмүүс болж таарж байна Маш аюултай осол аваараас дөвхөн тэр хүн хааш. Нөгөө талаас бас юу гэж харж байна вэ гэхээр тэр хүн хаана явж ин тэнд ингээд осол аваар болж идэм шиг ингэж ойлгохоор байна л да. Тэр онгоцны бүсгүй онгоцны нисэх онгоцны
совилогч бүсгүй бол 1911 оноос хойш 3 удаа осол маш их том хэмжээний осол орж тэнд л манай үе явж исэн. Тэгэхээр нөгөө талаараа нөгөө сүсэг бишрлээрээ ярих юм бол энэ хүнийг бол ингээд цоллоо. Чиний явж исэн газар ингэж осол болдог. Чиний явж байгаа газар болж үтггүй байгаа юм дандаа дагаж идэг гэл энэ хүнийг нөгөө шулмын шидэрээ ягаал тухайн үед дээр үед байсан бол ингээд цаазаараа авах байлаа. Гэхдээ энэ бол 1911 онд болсон үйл явдал учраас энэ хүмүүс бол хэдий азгүй ч гэсэн нөгөө талаараа бол маш их азтай хүмүүс байна. За ингээд та бүхэндээ дараагийн бас уншиж өгсөн мэдээллүүд ингээд яа л та. Дуулгая л та. Азгуучуудын тухай энэ мэдээлэл ингээд явж байгаа шүү. Тэгэхээр Эвлин Адамс гээд Хенри Зигланд 1883 онд найз бүсгүйгээс холбоогоо дасалсан юм байна. Найз бүсгүүнээс энэ явдлаас болж амиа ээгүүтгсэн юм. Тодорхойлох юм бол амиа орлсон гэсэн үг тийм. Бүсгийн уур хилэндээ одоо тийм цээжиндээ багтаж ядан Хенри Зигландыг буудаад дараа нь өөрийгөө хөнөөсөн юм байна. Өөрийгөө хөнөөс. Азар Хенри Зигландын толгойноос сум маш холоор өнгөрөөд ард нь байсан модонд ингээд шилжсэн байл. Харамсалтай түүний аз ингээд хайрсан гэж үздэг. Хэдэн жилийн дараа Хенри Зигланд одоо сум шилжсэн өнөө модыг буулгаж хаяхаар шийдсэн юм байна. Нөгөө нэг мод чи юм бараан түүхтэй гэлтэй буулгаж хаях гэсэн чинь нөгөө нэг модыг тесрэг бодисоор дэлбэлхийг оролддог шигдсэн цэнхтэй сум нь Зигландын цохондон туш олон жилийн дараа байга онсон гэсэн. Тодорхойлох юм бол та бүхэнд энэ товчоор мэдээллийг хүрэхэд Хенри Зигланд 1883 онд найз бүсгүйгээсээ салаад найз бүсгүйг нь энэ уурандаа Хенри Зигландыг буудсан юм. Буудсан чинь нөгөө нэг сум нь байга онохгүйгээр ард модонд нь онсон. Энийг мэдээгүй бүсгүй дараа нь өөрийгөө буудсан. Гэтэл Хенри Зигланд маш олон жилийн дараа тэр модыг ингээ буулгах гад эсрэх бодисоор дэлбэлсэн чинь нөгөө сум цэнхтэй биш тараад Зигландыг яг цохон духан тус газар ингээ буудаж ингэж амнаас алдаж байсан ийм азгуучуудыг нэнд бас Хенри Зигланд орсон байт юм. Мөн Прен Силак гэдэг Хорватын дунд сургуулийн хөгжимөн багш Прен гэгч хэрэг бол 1962 оноос эхлэн 36 жилийн турш хар шид одоо шүглсэн хүн гэж тухайн үедээ бол ярьж ирсэн юм байна те 1962 оны үед гэсэн үг шүү. Учир нь түүний амьдрал олон удаа өхлийн ослууд тохиолдож байсан. Би аль түрүүн та бүхэндээ бичлэгийн дундуур хэлжсэн те дээр үед тэр төрсөн бол одоо те чөтгөр шулмын гар үл байсаа гэж цаазаар авахгүй байсан. Яг л энэ үе чи одоо яг энэ Пренли Силак дээр гарч ирж байна те. Түүний сууж явсан галт тэрэг замаасаа гарч хөлдөө гол руу унахад хамт зорчиж байсан бүх зорчигчийн амнаас үргэлжлэхэд Силак газараа тэр ослоос амьд үлдэж байсан. Үүний дараа нисэг онгоцны хаалга гинт салж Силак онгоцноо шидэгдэж байсан. Түүхтэй юм байна. Тэрээр тариачны хурааж байсан хатаасан бухал өмсрөн дээр ингээд амьд үлдэж байсан юм. Нарахгүй шүү дээ ийм том ослуудаас тэ амьд үлдээд байх чинь 1962 онд тэ энэ хүнийг бол хар шид чүглэсэн хүн гэж ярих нь бол аргагүй юм байна. Тэгэхээр одоо ийм л бас азгүй хүн юм байна. За дараагийн хүмнэр бол одоо Роберт гэдэг хүн байна л да. Эни Хойжс одоо солирын бороонд зохиулсан дэлхийн цор ганц хүн байвал одоо хүн юм байна л да. Солирын бороонд зохиулсан тий тэр хаад холоос дээд тэнгэрээс ирж байгаа юм дээр тэр солирын борооны тэр доор нь явж таарч идэг. Тэгэхээр Энис Хойжс шиг одоо азтай байх хэрэгтэй гэж шүү. Бас л эсэргээр 1954 оны 11-р сард түүнийг том өрөөндөө унтаж болтон солирын илтерхээ таазыг нь цөмөлж гэрт нь одоо орж ирээд тавилга радио зэргийг нь одоо гэртнээс ид тошлыг нь гимтэж исэн юм. Эний өөрөө ч нилээд гимтэж имлэг тавьсан. Тэгтээ тэ энэ сансар өгтөргуугаас ирж байгаа тэр солирын борооноос амьд үлднэ гэдэг чинь бас л азтай чим шиг азгүй чим шиг ганцхан тэр хүний байшин дээр ингээд унжид тэ бас юм байна. Уильям гэдэг нь. Энэ азгүй бол Пенсильвани мужийн одоо суглаанаас 16 сая $10 бол хойдсон юм байна тий. 1 сая $10 өртөгтэй байсан түүнд энэ гайхалтай азтай хэрэг одоо байсан юм байна л да. Аргагүй тухайн хүн бол тухайн үед боломжгүй юм байсан. Гэтэл түүний аз маш аимшигтай явдлуудаар ингээд үргэлжилсэн юм байна. Тэр 16 сая $10 хоцсноос хойш. Салсан найз бүсг нь өөртөө нь одоо суглааны ашиг хуваах ёстой гэж шүүхээр зарга үүсгэсэн бол найз дөхт нь ямар ч ашиг үр дүнгүй бизнес хөрөнгө оруулахыг тэр Уильямаас бол ингээд шаардж ирсэн байл л да. За үүгээр зогсохгүй төрсөн ахын дүүгийнхээ өрөнгийг нь хууль ёсоор өөртөө шилжүүлэхийн тулд алуурчин хүртэл хөлсөж Уильямаар ингээд явуулж ирсэн юм. Ингээд Уильям бодлого өөрийн хөгжийг бодож удаан хугацаанд цуурсан шүүх хуралд одоо оролцох болсон байна. Ингэснээр түүний амьсгал нь гинт зогсож
амнаас алдаж байсан юм түүхтэй юм. Ингээд та бүхэнд өнөөдөр Зангийн аудио бичлэгээр тий маш сонирхолтой хэдийгээр азгүй юм шиг мөртлөө цаана маш их азтай одоо амьд үлдэж байсан. Зарим нэг нь тэр азгүй үйл явдлаас ам өргөдөж байсан. Энэхүү хүмүүсийн тухай мэдээллийг та бүхэндээ өргөлээ. Энэхүү бичлэгээ та бүхэн сайшаана шеэр хийж түгээгээрэй мөн ойр дотныхоо найз нөхдөд миний бичлэгийг санал болгоорой. Ингээд subscribe дарж дэмжсэн та бүхэндээ баярлалаа.